Дэлхийн 1-р дайн дуусаж, Евроазад инх тайван тогтоод байх цаг үед Вернер Хайсенберг хэмээх герман эрдэмтэн тус улсын цөмийн хөтөлбөрийн хамгийн гол нэгэн болон хувирав. Гэвч нацистийн тагнуулууд АНУ-ын цөмийн хөтөлбөрт ажиллаж буй эрдэмтийн ярааг хулгайлан Хайсенбергт 1940 оны их үед сонсгосон байдаг. Тэр ярилцлагад АНУ-ын эрдэмтэд Хирошима хотыг атомын бөмбөгөөр бөмбөгдөх тухай ярилцаж байв. Гэвч Хайсенберг үүнийг боломжгүй зүйл гэж хэлээд нацист Германы эрх баригчдын сэтгэлийг тухайн үедээ тайвшруулсан байна. Харин Вермахт дахь АНУ-ын тагнуулууд Хайсенбергийн хэлсэн бүхнийг тагнуулын төв газар суугаан дамжуулж байв. Улсын хаан урдаа барьдаг тэргүүний эрдэмтэн нь Хирошима хотыг бөмбөгдөхийг боломжгүй явдал гэж хэлж байгааг сонссон АНУ-ын засаг захиргаа энэ үедэл нацистийн шинжлэх ухааны салбарынхан атомын зэвсэг зохион бүтээх хэмжээнд хүрээгүй болохыг ойлгосон гэдэг. 1930 оны үед цөмийн физикийн салбар нь физикийн шинжлэх ухааны судалгаа хийгээд хөгжлийн хувьд сэтгэл хөдөлгөм, цоо шин салбар болоод байв. Мөн цөмийн задрал гэдэг ойлголт дөнгөж дэлхийн 2-р дайн эхлэхин өмнөхөн хүн төрөлхтний өмнө ил болсон юм. Өөрөөр хэлбэл атомуудыг хуваснаар эрчим хүчний цоо шин их усөр бий болгох боломжтойг олж нээсэн хэрэг. Мөн онолын хувьд тесрэх бөмбөг зохион бүтээх боломж ч харагдаж байв. Энэ боломжийг холбоотнууд хийгээд тэнхлэгийн гүрнүүд цөм олж харцгаасан учраас тэд бүгд цөмийн судалгааны чиглэлд ихээхэн хөрөнгө оруулалт гэж эхэлсэн юм. Яг энэ цаг мөчид АНУ цөмийн зэвсэг гаргаж авахаар Манхэттен хэмээх маш нууц төслийг хэрэгжүүлж эхлэв. Тэд Герман улсыг ч мөн атомын зэвсэг бүтээх уралдаанд ханцуу шамлан орсон гэдэгт итгэж байсан бөгөөд хэн төрүүлж атомын бөмбөг зохион бүтээсэн нь Европ дахь дайны галыг өөрийн талд нааштайгаар эргүүлэх боломжтой байв. Харин дэлхийн 2-р дайны төгсгөлд Герман улс бууж өгөх үед холбоотнууд нацистийн хэд хэдэн физикийн эрдэмтдийг өөрсдийн талд олцлон авсны дотор Хайсенберг багтжээ. Хайсенберг бол өөрийн цаг үедээ Германы урдаа барьдаг физикч байв. Тэрээр дайны өмнө буюу 1920 онд Мюнхний их сургуулийг онолын физикээр дүүргэж, мөн атомын бүтцийг задлаж нээсэн дайны физикч Нийлс Борыг шүтэн бишрдэг нэгэн байлаа. Дайны өмнө түүний нэр алдар дэлхийн нийтэд түгэн дэлгэрч байсан учраас тэрээр Европын орнуудаар тогтохгүй АНУ-д хүртэл урилгаар илтгэл тавьдаг байв. Мөн тэрээр 1932 онд нэрт эрдэмтэн Альберт Айнштайны санал болгосноор өөрийн квантын механикийн онолоор физикийн салбарт номлын шагналыг хүртсэн нэгэн. Гэвч 1930 оны үеэс эхлэн Германы боловсролын салбар уналтанд орж, их сургуулиуд улс төрийн шалтгааны улмаас сонгогдол хийж, чадварлаг мэрэгчлэгчнүүдийн харж эхэлсэн байна. Нийлс Бор, Альберт Айнштайн тэргүүтэй маш олон онолын физикчд иврэ гаралтай байсан учраас тэд арга буюу их орносоо дайчихад хүрсэн хэрэг. Иймээс Герман улс онолын физикчдийн дутагдалд орсон гэж хэлчих болно. Үүний улмаас 1935 он гэхэд Германы физикийн шинжлэх ухааны салбарт тэргүүлэх эрдэмтэн гэж байхгүй болов. Учир нь Германы цөмийн физикийн эрдэмтдийн 50% нь нацистуудын шахалт дарамтаас бодж АНУ, Их Британь тэргүүтэй орнууд руу дөрвсөн байна. Энэ үед Германы шинжлэх ухааны академийн тэргүүний судалд задрах боломжтой цор ганц хүн тороон үтдсэн Хайсенберг байв. Гэвч бодит байдал дээр академийн ерөнхийлөгчөөр онолын физикийн талаар ямар ч ойлголтгүй, хэний ч танихгүй нэгэн этгээд улс төрийн томилгоогоор суусан байдаг. Чухам энэ хоёр шалтгааны улмаас дэлхийн 2-р дайны өмнө Герман улсын физикийн салбар уналтанд орсон юм. Германд үлдсэн айрын үндэстэй физикчд удаан хугацааны туршид судалгаа хийсний эцэст 1938 онд цөмийн хуваагдал гэх зүйлийг олж илрүүлсэн байна. Үүний үр дүнд атомыг эрчим хүчний асар том их үүсвэр болгох боломж бүрдсэн гэж ойлгож болно. 1939 онд Германы хэсэг эрдэмтэд нийлэн ураны клуб хэмээх байгууллага байгуулан ураныг чухам юунд ашиглаж болох талаар судалгаа хийж эхлэв. Гэвч дэлхийн 2-р дайн болох төгсөн тул ураны салбарт судалгаа хийж байсан дэлхийн эрдэмтдийг ажлаасан чөлөөлөн байлдааны зэвсэглэл зохион бүтээхэд дайчилсанаар тус байгууллагын үйл ажиллагаа үндсэндээ гацалтанд оров. Гэхдээ бүх зүйл ингээд дуссангүй. 1939 оны 9-р сарын 1-ний өдөр буюу нацистууд Польш руу дайрдаг өдөр Германы Батлан хамгаалахын яамны хяналтанд ор ураны клуб 2 гэх байгууллагыг байгуулсан үйл ажиллагааг нь сэргэлсэн байдаг. Энэ байгууллагын хамгийн чухал гишүүнээр хүссэн хүсээгүй Хайсенберг томилогдсон ба энэ удаа тэрээр ураанаар атомын бөмбөг зохион бүтээх боломжтой хэмээн нацистуудын удирдлагуудад итгэсэн байна. Гэхдээ үүнийг хийхэд дор хаяж 5 жилийн хугацаа шаардлагатай байв. Гэвч түүнтэй хамтран зүтгэж байсан бусад эрдэмтэд дайны хүндчилүүдэд атомын бөмбөг зохион бүтээж чадна гэдэгт эргэлзэж байсан тул Гитлер улсын гол төсөв мөнгийг цөмийн эрчим хүчний судалгаа бус цэрэг аримдаан зарцуулж эхэлсэн байдаг. Иймхүү германчууд атомын бөмбөг зохион бүтээх мөрөөдлөөн төр хоошин тавив. Харин 1942 онд Хайсенберг нацист Германы сайд нарт хандан ивтгэл тавьсан ба энэ ивтгэлийн гол агуулх нь
Ураанаар атомын цахилгаан станц байгуулах санаа байв. Мөн энэ үеэр батлан хамгаалагчийн сайд Альберт Спир бусад сайд нартай хандан нэгэнтээ ялалт байгуулж буй дайнд атомын бомбог зохион бүтээснээр ямар ч ноцтой өөрчлөлт авчрахгүй хэмээн хэлсэн тул Германы дээд үдэрдлэг ураанаар зэвсэг гаргаж авах санааг бүр мөсөн орхиж, харин оронд нь атомын цахилгаан станцын судалгаа хийж эхэлсэн байдаг. Учир нь энэ үед Германы цэргийн хүч Кавказ орчмод ялагдсан хүлээн газрын тосны зарим их үсвэрэн авдад байсан тул эрчим хүчний цоошин их үсвэрийг хайх шаардлага тулгарсан байна. Дараа дараагийн жилүүдэд Германы физикчид тус тусдаа хуваагдсан баг болон ажиллаж, атомын цахилгаан станц барихаар судалгааны ажилдаа хандсан шамдав. Мөн Хайсенберг болон түүний багийнхан Берлин хотоос холгүй орших нэгэн газарт туршилтын атомын цахилгаан станц ашиглалтанд оруулан амжилттай ажиллаж эхлэв. Гэвч 1945 онд холбоотнууд уг цахилгаан станцыг идэвхгүй болгохын зэрэгцээ Хайсенбергийч мөн олзсон байдаг. Дайны дараа Америкийн нэгдсэн улс тэргүүтэй холбоотны эрдэмтэд Берлин хотын дэргэд орших атомын цахилгаан станцад судалгаа хийсэн нийцэст германчууд атомыг хангалттай хэмжээнд баяжуулж чадаагүй болохыг олж илрүүлсэн байна. Өөрөөр хэлбэл германчууд атомын зэвсэг зохион бүтээхэд асар хол байсан гэж ойлгож болно. Тэгвэл эндээс хоёр асуулт урган гарч ирж байгаа нь Германы цөмийн хөтөлбөр Америкийн Манхэттен хөтөлбөрт нэгэн зэрэгэ шахуу ихэлсэн боловч яагаад эвтэд гүцэгдв? Хэрхэн Манхэттен төсөл амжилттай хэрэгжиж дэлхийн анхны атомын зэвсгийг Америкчууд зохион бүтээв? Учир нь Манхэттен төсөлд Америкийн нэгдсэн улсын холбооны засгийн газар дээд зэргээр анхаарал төвлөрүүлэн ажиллаж байсан ба шинжлэх ухааны байгууллагуудын хамтын ажиллагааг нягт холбож өгсөн байв. Мөн энэ төсөл нь анхнаасаа Америкийн нэгдсэн улсын засгийн газар болон цэрэг армийн бүрэн дэмжлэгтэйгээр хэрэгжиж байсан зэрэг нь уг төслийг амжилттай хүрэхэд нөлөөлсөн гэж ойлгож болно. Харин Германы хувьд төр засгийн дэмжлэг хангалтгүйгээс гадна эрдэмтдэд нь хамтран ажиллаж чадахгүй хувь хувьдаа ихээхэн судалгаа хийж байсанд асуудлын гол нь оршиж байсан гэж тодорхойлдог. Мөн үүнээс гадна холбоотнууд нацистын атомын судалгааны лабораториудыг хорлон сүтгэх, эрдэмтдийг нь хулгайлах зэрэг ажиллагаанууд явуулж байсан үүнд нөлөөтэй. Гэхдээ хэрв германчууд төр засгийн нэгдсэн дэмжлэгтэйгээр бүх боломж бололцоогоо атомын салбарт зарцуулсан бол дайн дуусахаас өмнө атомын зэвсэг зохион бүтээж чадах байсан гэдэгт одооны олонх физикчид итгэдэг. Тэгвэл дэлхийн 2 дугаар дайн дууссаны дараагаар Хайсенберг Америкчуудад хүссэн зүйлийг нь хийж өгсөний дараа баруун германд очин тэндээ атомын цахилгаан станц байгуулах ажилд оролцсон байдаг. Ураныг инх тайвны зориулалтаар эрчим хүчний салбарт ашиглах болсон явдал хийгээд цэрэг дайны зориулалтаар хөнөөлт зэвсэг болгосон зөвхөн 2 дугаар зуун төдийгүй хүн төрөлхтний ирээдүйд томоохон өөрчлөлтийг авчирсан. Энэ ч утгаараа 2 дугаар зууныг хүн төрөлхтөн атомын 90 зуун хэмээн нэрлэдэг билээ.